Хамтдаа хөтөлбөрийн хүрээнд хүүхдийн ухаалаг цагаа 100% хүртэлх хөнгөлөлт өнөр аваарай. За үзэгч та бүхэнд өрөө мэндийг хүргэе. Өнөөдөр 2018 оны 3 дугаар сарын 2-ны өдрийн баасан гараг Улаанбаатар хотод орон 18 цаг тэгдэг минут. Та бидний болцсон цаг болж товлсон газар маань ТV телевизийн 1-р сувгаар радио FM 103.6 дэлгөөнүүд. Энэ цаг мөчид ТV-с Mongolia пэйж Монгол Коммент нэвтрүүлгийг орон даяар дэлхийн өнцөг болон бүрд онлайнаар бас шууд хүрэхэд бэлэн байгаа үзэгч та бүхэн манай албан ёсны пэйж лайктарч нэгэн өөрсдийнхөө санал бодлыг цензургүй илгээх боломж байна гэдгийг бас тодтогч уламжлая. За пүүж ямар сонирхтой байна. Өнгөрөх өдөр чинь одоо нөгөө эх орончдын өдөр зориулсан хүчтгүйн барилдааныг манай ТV телевизийн уран бүтээлчд Монгол Хөрөөр өргөнөөс шууд дамжуулан үзүүлээд Монгол Коммент нэвтрүүлэг нэг өдөр завсарлаа. Үзэгчд маань асуугаад байна лээ. Уцтаж асуугаа зарим нь уулзах гэсэн ингэж ирээд одоо өнгөрөх өдөр бол одоо пүүжийг тэр хувьд бол ийм шалтгааны улмаас Монгол Коммент нэвтрүүлэг ороогүй гэдгийг нэмтргүүн тодтогч уламжилжээ. За ямар асуудлууд байна өнөөдөр? Өнөөдөр чинь захидлын өдөр учраас найруулагчийн метраж ямар хөө юм бол 50-30 минут байгаа юм байна. 50-30 минут байна гэдэг чинь болцооны хугацаа байна даа. Өдөр их орончдын өдөр байлаа. Их орончдын өдрөөр чинь их орончдын өдөр гэдэг чинь одоо Монгол улсад анхны улс төрийн нам үүсэн байгуулагдсан л өдөр л дөө юм. Тэгээд энэ нам чинь одоо Монгол ардын нам, Монгол ардын хувьсгалт нам гэж үндсэндээ хоёр хуваагдчихад. Тэгээд өчигдөр энэ намынхан чинь цэцэг өргөсөн юм байл. Сүхбаатарын талбайд. За тэгсэн чинь ардын намынхан цэцэг өргөх гэж яадаг вэ гэхээр зэрэг тойруулж төмөр хашаад татчихагаад бүсдүүлж цагдаагаар хамгаалуулж байгаад цэцэг өргөж байна. За харин Монгол ардын хувьсгалт намынхан цэцэг өргөсөн чинь за нэг ч одоо тийм харуул хамгаалт байхгүй. Ингээс өргөсөн гэсэн нэг ийм харьцуулсан зүйл бас явж байгаа шиг харагдан лээ. Ер нь одоо нэг ийм төр гэж юм төрийн эрх баригч төрийн одоо өндөр албан тушаалтнууд нэг ард иргэдээс жирийн иргэдээс нэг тасарчих юм. Ерөөсөө нэг ийм хандлага байна шүү дээ. Доороосоо тийшээ бүх төвшөнд. Аймагт одоо юу гэдгийг хурлын төлөөлөгчөөр юм уу тамгын газрын дарга удирдлага одоо юу гэдгийг тийм иргэдийн олон нийтийн хурлын даргын тэрээр юм уу томилогдлоо орон нутгийнхаа иргэдээс тасардаг. Их хурлын гишүүн боллоо аймагуудынхаа иргэдээс юм уу тэр тойргийнхноосоо тасарчдаг. Ингээд одоо их хурлын төрийн 3 өндөрлөг бол одоо үндсэндээ Монголд бол яг нэг айхтар маягтай яваад бахаар яг нэг айхтар одоо зам хааж байгаа эд түгжирлийн цагаар ингэж урсгал сүрж орж мараад ах юм үнэн хэрэгтэй тийм онцгой шаардлага байхгүй шүү дээ. Өөрсдөө л гимгүүхэн шиг улс их орныхоо төлөө ард иргэн дээр алуулчихгүй юм хийдгүүл болвол эднэрийг болвол нэг монголчууд нэг төдийл оролдоод байх юм. Өнөөдөр өглөөний сенсац гэх юм бол төмөр замынхан чинь гинт үежитл чинь шалгагдаад эрүүл цагдаагийн орсон байлаа. Өрөөнд нь нэгжлэг хийсэн байлаа. Энэ өдөр мэдээллийн хөтөлбөр илүү дэлгэрэнгүй тодорхой сурвалжилж бэлтгэсэн байгаа. За миний хувьд ерөнхийдөө авилгатай тэмцэх байгууллага олон улсын төвшөнд бас Монгол улс ямар хөө харагдаж байгаа юм бол гэдэг нөхцөл байдал хандлагууд, хот дүүргийн иргэдийн нийтийн хурал, за иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газар ойр орчмоос ирж байгаа мэдээ материалууд, сүүлийн үеийн иргэдийн хурлын төлөөлөгчдийн урамшуулалттай холбоотой одоо хоёр иргэдийн төлөөлөгчдийн хурал сонгогдсон хоёр намын нөхдүүдийн хоорондын бас нэг тийм үгэн тэмцлээс л өнөөдрийн Монгол комментэд хэд хэдэн материалуудыг нийтэд үзүүлье гэж бодсон юм. Яагаад гэвэл хот гэдэг чинь өөрөө үндсэндээ улсын талаас илүү нь Улаанбаатар хотын хөгжил цэцэглэлт энд сууж байгаа нэг 40 гаруй төлөөлөгчийн юу гэдэг оюун бодол ур чадвараар шалтгааллах учраас эдгээр улсуудад ус төржил гэж юм хоошин тавиад төрийн ажлыг хийх ийм цаг үеийн шаардлага байна гэдгийг бас олон нийт сануулж хэлж байна лээ. Та нөхөд бол урамшуулалт авсан юм байна. Энэ одоо уг нь пүүжигтэр ярьж байхад бол олгоогүй гэдэг ийм асуудал ярьжсэн. Тэгээд энэ олгогдоо явсан гэсэн ийм зүйл байна лээ. За гээд асуудлууд байгаа юм. Хоёул өрөө хэллээ байгаа да. За өрөө болч. Монгол комментэд нэгдэцгээе. За өнөөдөр засгийн газрын хэрэглэх газрын дарга Зандан шатар авилгатай тэмцэх газарт ажилласан. Ер нь авилгатай тэмцэх чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа энэ мэргэжлийн байгууллагын одоо хийж хэрэгжүүлсэн ажил юу гэдэг нь зорилт нь холбогдох бусад чатны байгууллагууд дээр очиод унжийн унтарж ийн гэдэг ийм асуудал нийгэмд нэлээд өндөр авчлаа шүү дээ. Авилгатай тэмцэх чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа энэ байгууллага тангар хүргэсэн төрийн албаагчид энэ авилгатай тэмцэх газрын мөрдөн байцаагчид шалгагчид энэ комиссарууд нь хэрэг илрүүлээд байдаг. Илрүүлсэн хэрэг нь хариултын дагуу мэргэжлийн байгууллага прокурор шүүхт очихороо замхарчдаг ийм асуудал байна гэдэг асуудал дээр өнөөдөр хэрэглэх газрын дарга очиж нөхцөл байдалтай танилцсан юм. Ер нь авилгатай тэмцэх газрын удирдлагууд бол шудраг үннийг шууд хэлсэн байна лээ. Төрийн бүх шатанд авилгын нөхцөл байдал маш хүнд байна гэж. Ийм л дүгнэлтийг өгсөн. Одоо цэгмэн дээр энэ тайлбар нь байж байгаа. Өөрөөр хэлэх юм бол төрийн бүх шатанд авилга байна. Доод шатанд байна, дунд шатанд байна. Удирдах шатанд байна. Бүх төвшөндөө авилга байна хэл ахуул байна. Гэхдээ хүнд байна гэж. Энэ дэр бүгдийг хэлсэн. Биднэрт нэг хуулийн дагуу чигүүргээр ингээд олгогдсон хуулийн дагуу идэл хэрэг гэж байгаа, хим хэмжээ гэж байгаа.
хоригдсон зүйл залтууд нь бол үндсэндээ энэ өнөөдөр авилгалыг өөгшүүлэх, авилгалыг илүү далд хэлбэрт орох, илүү зохион байгуулалттай болох тэр нөхцөл байдлыг нь бүрдүүлж гинэ гэдэг ийм асуудал яригдлаа. Олдоо цэгмээ сайт дээр энэ мэдээлэл байж байгаа юм. Энийний араас яасан гэсэн чинь өнөөдөр Улаанбаатар төмөр зам хувь нийлүүлсэн нийгэмлэгт прокурорын зөвшөөрөлтөд нэгжлэг хийж гэлсэн. За албан их сурвалжууд бол тодорхой мэдээллийг өгөхгүй байна. Яг тэгэхээр энэ прокурорын зөвшөөрөлтөд ийм нэгжлэг хийх шаардлага гарлаа гэдэг ийм зүйл яригдж байна. Гэхдээ бол одоо бас одоо нөгөө тендер шахаа гэдэг зүйлтэй ч холбоотойгоор энэ Улаанбаатар төмөр замын хувь нийлүүлсэн нийгэмлэгийн тодорхой нэр бүхий албан тушаалтнууд их хэмжээний авилгалын хэрэгт холбогдсон байх үндсэл яригдж байна. Яг одоо би үзэгчдэд мэдээллийг баталгаажуулж өгч болохгүй байна. Мэргэжлийн байгууллага дүгнэлтээ гаргаагүй байна. Ямар хүний өрөөнд орсон гэдгээ хэлээгүй байна. Одоо ямар зөрчил дутагдлын гинтийн шалгалтаар илэрв гэдэг асуудал бас тодорхойгүй байна. За ер нь нэг зүйлийг хэлэхэд хууль хяналтын байгууллага хөдөлгөөнд орцсон. Шүүх ажиллаад эхэлж байна. Прокурор бас харьцангуй хараат байдаг тэр нөлөөлөл юмнасаа гарч эхэлж байна. Цагдаа бол угаасаа мэргэжлийн ур чадвар өссөн. Цагдаа бол үнэхээр хурдан шуурхай иймэрхүү нөхцөл байдал дээр бол маш гаргууд сайн ажилдаг болсон. Одоо авилгатай тэмцэх газар бас одоо энэ мэтэр ингээд өөрсдийнхөө хэмжээнд өөрсдөөсөө шалтгааллах ажлуудаа хийж хэрэгжүүлээд эхэллээ. Юу харагдаж байна гэхээр хуулийн чиглэлээр энэ үйл ажиллагаа явуулж байгаа мэргэжлийн байгууллагуудын хоорондын ажлын уялдаа холбоо гэдэг юм одоо зүй ёсоор яригч эхэлж байна. Өнөөдөр бол тун хүнд ийм нөхцөл байдал байдаг шүү дээ бүүж яг үнэ хэлэхэд. Ерөнхий сайдын шууд харьяан гэхэд одоо тагнуул цагдаа гэдэг ингээд мэргэжлийн байгууллагууд байж байгаа. Ерөнхийлөгч харьяан болохоор зэрэг прокурор, АТГ шүүх гэдэг юм ингэ байж байгаа. Цагдаа хэрэглүүлдэг нөгөө намын харьяалалаар юм уу нөхцөл байдлаар очиж шүүх дээрээ ундаг. АТГ хэрэглүүлдэг тагнуултаа хамт хийдэг. Тагнуул нь унд юм уу нэг иймэрхүү нөхцөл байдлаар би юу гэж хэлэх гэж хэрэг ерөнхийлөгч бол Монгол улсын ерөнхийлөгч. Ардчилсан намын ерөнхийлөгч биш. Ерөнхий сайд бол Монгол улсын ерөнхий сайд. Ардын намын ерөнхий сайд биш. Энэ нэг намын тугаа нэг удаа ингэж одоо ард иргэд ингэж төлөөллийнхөө энэ удирдлагуудыг сонгосон учраас нам гэдэг энэ нэг бамбага хаалтаа авч хагаад ядаж энэ хуулийн байгууллагуудыг хамтарч ажиллах энэ бололцоог энэ төрлийн удирдлагууд бас олгуул яадаг юм бэ гэдэг асуудал энэ дэр хөндөгдлөө шүү дээ. Одоо энэ дэр чинь прокурор зөвшөөрлөө олгоод цагдаа шалгалтаа хийлээ. Ингээд хэргийн шүүх дээр авчин ямархуу нөхцөл байдал аль намын өнцөг хандлагаар байна уу гэдгээрээ явдаг юм шиг байж шүү дээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүд бол зөвхөн надад ирсэн мэдээлэлээр бүгд одоо ер нь одоо энэ хуулийн байгууллага хэрэг хянагдаж байгаа, шалгагдж байгаа хэрэгүүдийг татаад үзэх юм хэрэгтэй болсон гэсэн. Тэгээ энэ чиглэлийн бас ажлын уялдаа холбоо өгүүлэгдэж гинүүл гэдэг зүйл харагдаж байгаа. Одоо эндээс би үзэгч та бүхэнд нэг тодорхой мэдээлэл үзүүлье. Нөгөө авилгатай тэмцэх газраас прокурор шилжүүлсэн авилгын 21 хэрэг байж байна л. За энийг бол манай хэвлэл мэдээллийн байгууллагууд телевиз радио хангалттай ярьчихсан. За энэ 21 хэрэг гэхэл албан тушаалтнуудынх нь хэд юм бэ гэхээр 16 байна. За эдийн засгийн хөгжлийн сайд нөгөө Портуна гэдэг Батбаяраас эхлээл Автоврын үндэсний төвийн тээвэр зохицуулалтын хэлтсийн дарга Батбаяр гээд ингээд нөгөө Багнуур компани, охин компани болох Багнуур элчтэй холбоотой бүгд ингэ байж байгаа. 15 хэрэг. Тэгсэн цагдаагийн алба хаагчтай холбоотой 6 хэрэг гарч ирж байна. Замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангагч хэлтсийн чингэлтэй дүүрэгдэх замын цагдаагийн тасгийн зохицуулагч, цагдаагийн дислэгч Жигди Ванчик гэл ингээд эхэлж байна. Энэ улсууд өөрөө энэ чиглэлийн үйл ажиллагааг илрүүлэх тангараг өргөцсөн хүмүүс байхгүй. Тэр үнэн хэцүү болсон гоц. Яагаад нөгөө прокурорын дэргэдэх мөрдөн гэжийг дахиж байгуулсан энэ төр гэдэг асуудал яригдж байгаа гэдэг чинь энэ л байхгүй. Цагдаагаа шалгадаг. Хэрэг илэрдэггүй. Одоо ингээд АТГ дээр ингээд асуудал яригдаад ирэхээр зэрэг 21 хэргийн чинь 6 цагдаагийн байгууллагын тангараг өргөсөн төрийн албаагчтай холбогдоо гараад ирчихсэн. Тэгэхээр авилга албан тушаалын хэрэг гэдэг чинь зөвхөн улс төрийн намынхны асуудал биш байна гэдэг нь харагдаад хэлдэг шүү дээ. Энэ доор нь бол өчнөө сэтгэлээр хэрэгүүд ирүүлсэн байна. За ингээл одоо тэр дүүргийн газрын алба тэгсэн ингэсэн энэ мэрэгжлийн хяналтын тим байцаагч ингэлээ гайл ерөнхий газар дээр ингэж мөнгө нэхлээгээд үч. Энэ албан тушаалын асуудал яригдж байгаа дэр би зүгээр нэг сонссон мэдээлэл дуулгах шил да. Энэ Эрдэнэтийн дулааны захлагын станц байгаа. Эрдэнэт дулааны дулаан намжил. Тий. Дулаан намжил. Тэднийхэн одоо цасны хоёр гэж гараад эмэгтэйчүүд нь сумаа барилдаад хөл гараа хугуулсан, зарим нь үйлдвэрлэлийн осол гээд гараа хугуулсан, түлэгцэн гээд олон асуудлууд гараад байгаа юм байл л дээ. Тэгээ энэ байгууллагын дарга нь болохоор энэ мэдээллүүдээ бүгдийг хав дарж нууж байгаа гэсэн ийм мэдээлэл бас явж байгаа юм байл. Харин тэрийг нь эрчим хүчний сайд бас анхаарал аваад
тодруулж шалгах ажлыг бол шалгамаар юм л да. Тий. Энэ мэтийн асуудал чинь нуугдахгүй байх ганцхан шалтгаан байгаа нь л өөрөө тэр байхгүй юу? Одоо прокурорын мүрдэн гэж нэхэгдээд байгаа чинь тэр шүү дээ. Цагаагаа алдсан хэргийг өчигдөр чивтээр уржигдэр ярьж байлаа шүү дээ. Нөө зулаан тархиных нь зулааны оройр ингээд үл мэдэх зүйлээр цөмцөгцсөн гэдэг ингээд 2015 онд болсон хэрэг шүү дээ. Эцэг нь гомдол нэгж ирээд ингээд ээж өгөх юм шийдвэр гаргалаа. Би юу гэж хэлэх гээд байна гэхээр зэрэг нам гихгүйгээр тэмцвэл Монголын парламентод бүрэн эрхийг олгоод сонгоцсон гишүүд байгаамаа. Энэ залуучуудтай эвсэж нэгдээч гэж би хэлж байгаа. Энэ чинь 76 гишүүн 76-уулаа авилгын ийм торонд идэгдсэн биш шүү дээ. Одоо улсын хурлын нөгөө Монгол Ардын намын бүлэг чинь 33-ын 32 ингээд нэг хоёр хэсэгт байнгаа яриад байгаа шүү дээ. 33-ын бүлэг дахиад хуваагдаад оюун эрдэнэ нарын Монгол Ардын намын дэвшилтэд холбоо гэдэг юмыг байгуулсан гэсэн ийм мэдээ цаг юм энэ дээр гараад ирлээ. Ерөөсөө үндсэн зорилго нь авилгахтаа тэмцэнэ. Авилгагчдыг энэ Монгол Ардын нам оргинуулахгүй гэдэг намын дарга нь хэлсэн шүү дээ. Үнэхээр тийм бол энэ бас том одоо дэмжлэг болохоор ийм нөхцөл байдал харагдчих. Энэ Монголын парламентод бас гэрэл гэгээтэй, өнгөтэй, юу гэдэг юм бас нэг тийм зоримог, ирмэг ийм байж болохоор ийм залуучууд байна шүү дээ. Уг нь. Энэ дэр байж шүү дээ. Монгол Ардын намын дотоод зөрчилдөөн хурцдсан, Жирднотын өдөрцөн засгийн газрыг огцруулах үеэс эхлэн улсын хурал дотор Монгол Ардын намын 33 ба 32-ын гэсэн хоёр тусдаа бүлэг бүтэц бий болсон. Түүнээс хойш тус намынхны зөрчил улам гүнзгийж саяхан улсын хурал дахь 33-ын бүлэг дахин хуваагдсан талаар их сурвалж мэдээлж эхэлж байна. Улсын хурлын гишүүн оюун эрдэнэ, Ж-инх баяр, аюур сайхан, инх болд нарын залуус Монгол Ардын намын дэвшилтэд холбоо гिचиг байгуулсан гинэ. Энэ холбоо нь авилга хээлх хахуулт холбогдсон Монгол Ардын намын хуучин удирдлагуудад хариуцлага тооцох, авилгачдаас салах нэн тэргүүний зорилготой юм байна. Энэ холбоог үүсгэн байгуулагчид тэмцлээ Эрдэнэт үйлдвэрийг барьцаалан стандарт банкнаас зээл авсан асуудлаас эхлүүлнэ гэж. Ингээд явдаг бол болж л байна шүү дээ. За зүгээр 33-ын бүлэг нь дахиад хуваагдаж чинь гэдгийг би мэдэхгүй. Энэ зүгээр үндслэлтэй мэдээлэл юм уу мэдэхгүй. За ямар ч байсан эрх баригч нам дотор дарга удирдлагуудынхаа авилга хийх хуулын асуудлыг нь нүдэ ханаа чихээ таглаад явдаг ийм хүмүүс байдаг бол энэний эсрэг бас иршийдэмгээ тэмцэж чадах залуучууд байна гэдгийг л харж эхлэх гэж. За энэ дээр бас үзэгчд маань бас наануу цаануудаа бодож хандаж ойлгоорой. Би Ардын намын одоо нэг нэр бүхий юм хідэн гишүүдийн PR хийж байгаа юм огт байхгүй. Энд ардчилсан намын гишүүд ч гэсэн нэгдээд явах бүрэн боломж байна. Авилгалын асуудалд бол Монголоороо нэгдэх гэсэн шүү дээ. Энд бол одоо ардчилсан намын одоо юу гэдэг бүрд орж гишүүн, Батцамдан гишүүн гэд энэ гишүүд нэгдээд яг л одоо нөгөө Эрдэнэтийн 51% барьцаан тавьсан асуудалтай холбоотой асуудлыг ярьж байгаа юм чинь хүч авсраад явахд боломж байна гэдгийг л хэлэх гэсэн. Тэгэхгүй болохоор одоо бас ингээд юу нэг аятайхан асуудал яригдахаар тэр намыг болчдөг. Нэгийг ингээд одоо шүүмжлэхээр зэрэг тэрний эсрэг намыг болчдөг нэг юм нөхцөл байдал эн чинь тэгэл одоо яалтгүй нөгөө нэг одоо нэг юм ажил хийж байгааг нь юу гэдэг нөхцөл байдал нь шүү дээ. Бид энд ингээд асуудалд ямархуу хэлбэрээр хандж гин, ямархуу агуулгаар асуудлыг тайлбарлаж гин гэдээ ингээд байж байгаа хооронд чинь энэ урд хөрс чинь биднийг бүр үнэхээр бүр өстөө нөгөө хаяа тургаан онгойлгоцсон байж байгаа чинь нэвтээдлээ. Энэ өнөөдөр бас ийм UB Import segment гэдэг мэдээллийн сайт байна. Энэ засгийн газрын мэдээ сонины сэтгүүлч Цэлмэг гээд эмэгтэй бичсэн юаны хүч ба Монголд илүүдэхгүй болгоомжл гэсэн гарч байж байгаа. Амар мэдээлэл байгаа энэ дэр. Маш ноцтой асуудлууд байна. Яасан гэсэн чинь энэ төв алгассан хахуулаг өдгөлж байна. Хятад. Эндээс болоод гадаадад парламентын спикер, сенатч хүн хятадуудаас авсан мөнгнөөсөө болоод өнөөдөр албан тушаалаасаа бууж. Зөвхөн энэ хятад гэдэг Күнзийн сургалтын төвүүдийг гэхэд хилийн чамдад 500 байгуулсан байж байна. Ингээд ийм нөхцөл байдлууд нь яаж ирэх гэсэн чинь одоо энэ ингээд гадаад сурж байгаа оюутныхаа тоог ингээд ирс үсгэд энэ их гүрэн бол их гүрэн. Ингээд биднийг яасан гэсэн чинь одоо энэ үжиж тэн дээр өнгөрсөн 100 болсон Францын кино фестивал юу вэ хятадын ийм кино нэг ийм одоо ямар урлаг гэдэг юм те контемпор гэнэ үү? Энэ киног гаргахаас татгалзаж байсан гинэ. Яагаад ийм алхам хийж ийн гэсэн чинь хятадын эрх баригчдаас үзүүлсэн албан ёсны шахалт хэмээн тайлбарласан гэж. Энэ бидний асуудал энэ байна. Тэв тэнгис далаагаар зааглагдж байгаа хөгжингүү орнууд хүртэл энэ хүчнээс болгоомжилж байгааг хөрш орн нь болсон бид мдээгүй дүр үзүүлээ сууж байна. Дэрэгд нь хамаг хаяагаа дэлгэж орхичоод хинэггүй суудаг зангийнхаа горыг үнэндээ бид хангалттай амслаа. Монголчуудын 40 жил тижээсэн Эрдэнэт үйлдвэрээ Африкийн стандарт банкнд алдлаа гэтэл яг үндэ цаад эзэн хэн байсныг саяхан мэдсэн.
2 жилийн өмнө тус банкны 60%-ийг Хятадын төрийн хамгийн том банк болох аж үйлдвэр худалдааны банк худалдаж авсан тухай мэдээлэл өнгөрсөн 7 хоногт дотоодын хэвлэлүүдэд ил боллоо. Мөн Далай ламын айлчлал бүрийн дараа урд хөршийн зүгээс хуйсгандаг салхины тухай дэлгэрэнгүй тоочх нь илүүц байх бүгд л ойлгож байгаа. Өөрөө унсан хүүхд уйлдаггүй гэдэг. Гэхдээ цасан бөмбөлөг биднийг ойлгохын завдалгүй хамж аваад явчих мэдхээр томорж байна шүү. Ийм амир. Одоо өөрөөр хэлэх юм бол Монголын улс төрчдийн оролцсон хэрэг болгоны ард Хятад их гүрний бодлого байдаг гэдэг ийм үндслүүд харагдж эхэлж байна. Энэ чинь тохиолдох биш байгаа байхгүй юу? Яагаад Эрдэнэ төлөвлөрийн 51%-ийг авчиад тэр өмнөд Африкийн стандарт банкнд тавьчихсан юм. Дэлхийн тэр олон банкнаас Африкийн банкнд авчиж барьцаалсан. Тэр банкыг яагаад одоо Хятад худалдаад авчихсан. Энэ бүхэн тохиолдлын уу гэж бодохоор үнэхээр аимшигтай байгаа. Би бас нэг учир мэд хүнээс сонсч л байсан. Энэ Хятадын одоо юу гэдгийг удирдлагуудаас Хятадын засгийн газраас санхүүждэг Монголын төрийн нэр нөлөө бүхий хид хідэн гишүүд байгаа гэж ярьжсэн байхгүй. Надад бас нэр усч хэлж л байсан. Тэгээд улсынхаа эсрэг ажиллаж ийн хэр чинь тэгэл тест өмнөдөө урагшгүй байгаа юм. За Туркусаас үзэж байна улсын хурлын дарга удахгүй ирэх юм байна л гэж байна. За хаан улдүрэг 9 дугаар хороо нисхийн эцсийн зам одоо дулаарч байна. Там болох гээд байна. Хоёрдугаард нисхийн эцсийн автобусны буудлыг цаад нэг буудал байгуулмаар байна. Хүүхэд төгшөд 5-6 км алхаж байна. 9 дугаар хорооны засаг дарга хаан улдүрийн засаг дарга улсын их хурлын суусан гишүүдээ энэ талаар бодооч анхаараач л гэсэн байна. За Монголын бүх газрын баялаг офшорт нуусан 49 нөлөөлөгчний мөнгө нь Монголын ард түмэнд дэлхийн жишгт хүрсэн цалин тэтгэмж авч их орондоо илхэн саднараа ад жаргалтай ажилтай амьдралтай сайхан амьдрах боломжийг харуулж байна л гэж байна. Ерөнхийлөгч амлалтаа биелүүлчихвэл шоудаад л байх юм аа. Зөндөө харлаа одоо огцруулах цаг нь болсон л гэсэн байна. Нам гэдэг чинь гэмтнүүдийн нуугт газар болоод байгаа юм биш үү л гэж байна. За зориг цайхан бэлэг элбэг дөржийг шалгаач ээ. Мэргэжлийн хяналтын ажлаа хийгээч ээ. Колонкод бензин дутуу шахаад байна шүү дээ. Дээр нь үн хатчихлаа гэж байна. За төрийн төмөр нүр хаан байна. Хаан банкд итгэх арга баггүй болж яана бид гэсэн байна. За ямар асуудал байгаа юм бэ? Тэрийг бичээрэй. Зүгээр одоо шууд ингээл нэг банкны нэр хэлээж явчихвал амархан л байгаа. За сайн уу хоёроо заавал уншаарай. Сайн уу улсын төв шүтний имлэг харьцааны соёлгүй хүмүүс ажилдаг юм байна. Хаалгаар нь ороод юм асуухаар өөдөөс загнах юм аа. Эмчтэн үзүүлэхээр бас загнах юм аа. Ийм байж болохгүй үстэй. Ингэ загнуулах гэж номер авах хэцүү юм аа. Хувийн имлэгт үзүүлэх гэхээр үн мөнгийг нь дийлэхгүй юм аа. Яавал дэрвэ цааш нь уламжилж өгөөч ээ. За сайн уу хоёроо шүлхийн өвчин Монгол газар аваад байна. Энэ малчтын буруу гэж онцгой хөдлийн ерхий газрын дараа Бачаргал гэдэг нөхөрсөн нэг телевизээр мэдээгээр ярьлаа. Юу ярьж байгаагаа мэдэж байгаа холбоотой гэдэг. Энэ шүлхий гэснээс би шүлхийтэй холбоотой нэг мэдээлж. Булган аймагч шүлхий гарцсан. Тэгсэн. Тэгээ Булган аймгийн төвөн шүлхийтэй болсон. Булган аймгийн төвийн хашаанаас нь шүлхий гараад тэгээ одоо аймгаар нь хөл хорой тогтоосон юм л л төвөр нь. Тэгэхээр тэрүүгээр ч одоо машин дамжин өнгөрөхөөс өөрөөр зогсох мосох тийм асуудалгүй болцсон юм байна. Тэгсэн чи яасан гэсэн чинь нөгөө тэнд ажиллаж байгаа нөгөө дэлгүүрүүд чинь бараагаа авч чадгаа ойлоод бараагаа гаргаж чадгаа ойлоод зарж байгаа бараагаа бүр тэнгэрийн үнэтэй болгосон. Нөхцөл байдлыг тэгж ашиглаж байна л. Одоо тэр шүлхийн чинь хүмүүс гарч чадахгүй гараад юм авч чадахгүй болохоор хөл хоройтой бүсдээсээ юм авах худалдаж авахлаар зэрэг тэднэр нь үнэ нэмчихсэн. Энэ асуудлыг нь одоо зохицуулж болдгүй юм аймгийн засаг даргын тэр нь. Тэгээ бас нэг хүнлэг чандар гэж юм бас дутчихсан л да тий. Гэхдээ хүнлэг чандар гиснээс тэгээ угаасаа хөгийн юм байна л да. Бид нэг бас юу гэдэг хот дүүргийнхаа энэ үйл амьдралтай холбоотой мэдээллийг л цаг алдахгүй хүргэх гээл хичээж байгаа юм. Сүүлийн үед одоо олонний анхаарлын төвд ороод байгаа асуудал болохоор нийслэл иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдөд олгох 2 тэрбум төгрөгийн урамшууллын асуудал байсан. Өгн гинэ үгүй гинэ гэд маргалдсан. Үнэхээр тийм юм байна гинэ гэж нөгөө тал нь ардсан намын бүлэг гаргаж ирээ тавьсан. Араас нардын нам өгөх журмыг өөрчилсөн гэсэн. Болсон гэсэн. За өнөөдөр бол албан ёсоор одоо энэ мөнгийг олгохоор боллоо гэдэг шийдвэр мэдээллийн цахим сайтуудаар гараад ирлээ. Хурлын дарга нь өөрөө ч төлөөлөгчдөд өгдөг урамшууллыг нугаадах шаардлага байхгүй гэж. Яасан гэхээр энэ одоо байгаа нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлынхан гинт авж байгаа юм биш өмнө ч гэсэн олгоод явж исэн гэж. Тэр өмнө авдаг байсан гэд одоо өмнө их хурлын гишүүд тойрогтой тэрбум төгрөг авдаг байсан гэд одоо аваад яваад байдаг бол эн чинь тэгээд утгагүй л байгаа байхгүй. Хоёрдугаарт нь тэр нэг ийм асуудал байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчд өөрсдийгөө торгуулийн салаа гэд нэрлэлж. Бид нар яахаараа энэ мөнгийг чи авдаггүй. Одоо баг дарга руугаа тийм асуудал хүртэл ярьдаа шүү дээ авах хэрэгтэй гэд. Тэгээд ингээд яасан гэсэн чинь энэ нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн тогтоол гэж тогтоол гаргаад энэ тогтоолыг нь хүчинг болгож.
2 дугаар сарын 9-ний өдөр хүчингү болгоод ингээд даргын гарын хэсэг тамхтай Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэргийн нийс түүний удирдлагын тухай хуулийн 14 дугаар зүйлийн 14-ийн 2 25 дугаар зүйлийн 25-ийн 1 дэх хэсэг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн урлын 12 оны эрх шилжүүлэх тухай гэдэг ингээд энэ тогтоолуудыг хүчингү болгосгоо. За ингээд хүчингү болгож байгаад яасан гэхээр 2 тэрбум төгрөгийн санхүүжилтийг төлөөлөгчдөд жилд нэг удаа 50 сая төгрөг олгодог байсныг нь болоод одоо улирал болгон 10 саяыг өгөөд явдаг болж байгаа. Тэгээ нь юу юм гэхээр зэрэг зүгээр л үйл ажиллагааны зардал гинэ. Тэр төлөөлөгчийн тойрогт ажиллах биш зүгээр үйл ажиллагааны зардал. Дээрээс нь цалин авч байгаа шүү дээ. Цалин аав үйл ажиллагааны зардал. Тэгвэл тэр үйл ажиллагаа гэдэг нь юу юм гэдэг чинь нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хэд хуралддаг юм гэдэггүй. Улиралд 2 л юу лээ? Сард 1 удаа. Сард 1. Шаардлагатай бол сард 1 удаа. За тэгээд ингээд эн чинь нөгөө амралтын сарууд байж байгаа. Жилдээ нэг одоо 10 хүрүүл их юм байна. 10 удаа л хуралдахын тулд эдгээр 2 тэрбум төгрөгийг жил болгон үйл ажиллагааны зардал гэж авч байгаа. Тэгээд дээрэс нь ядаж адгийн наацах нь эн чинь хот удирдах байгаа улсууд юм бол бас нэг тийм нэг хогийн хөгийн яриагаа засаад тийм үү? Соёл ухамсар гэдэг юм дээшлүүлээд бас нэг төр усын төлөө гэдэг бодол сэтгэл баймир шүү дээ. Төрөөс төсвөөс татвар төлөгчдөөс 2 тэрбум төгрөг хуваагаад авч байгаа хүмүүсээ адгийн наацах нь ёс зүйн хандлага гэдэг юм өөрчлөмөр шүү дээ. Энэ хотын иргэдийн хурлын төлөөлөгчтэй холбоотой юм ёс зүйн гомдол саналууд бол тасрахгүй гарч идэв. Өнөөдөр Үүлбаатар гэтэл нэг асуудлыг гаргаж ирээ ярьлаа шүү дээ. Энэ UBS телевизээр шууд дамжуулдаг жисэн үеийн лайваас нь ингээд тасдаж авсан бичлэг үл. Энэ болохоор хотын одоо олонхын бүлгийн дарга байхгүй. Тэр дарга залуугийн энэ хурлын төлөөлөгч рүү орж ирэхдээ гаргаж байгаа авир нэг нь. Би чихээрээ сонсоогүй. Тэгтээ энэ хот удирдах гэсэн энэ хүн хэлж байгаа. Ингэж. Ямар зориод одоо бүлгийн дарга мөнгө чулуунд одоо хамтж хэлээ. Энэ мөнгө чулуун одоо өөрийнхөө цан маягийг бас засах хэрэгтэй. Одоо өвчтэй юм шиг орж ирэл би тэр лаларч нь байна гэдэргээл ийм дэмий юм яриад явж исэн. Чи жоохон тогч. Жоохон бойрсоор суу. Улс төрийн бодлоготон байгаа ч гэж би хэлээ. Бодлоготон бай. Бити ховж хөөцөлтөг бүтгэл гүйцэтгэлийг явуулдаг ийм тоглоомд орж яваад чи залуу. Одоо сая дээр хэлж байгааг нь харахад одоо яг үнийг хэлэхэд тэр хараалын дахин төлөвлөлтийн үйл ажиллагааг үргэлжлүүлэх шаардлагатай. Тэгээд газар чөлөөс иргэдэд бүгдийг нь орон сууцнд намар оруулах шаардлагатай хөрөнгийг орхиод явхад тэрийг байхгүй болгочоод үжиж үтгээд байгаа юм. Би дахиад хэлээ. Мөгчлүүнэ юу ч гэж хүчүүдж үтгсэн юу ч гэж хүчиж үтгсэн. Эдний үеийн ажлыг хүмүүс санаж байгаа шүү эсэлж. За ингээд одоо хурлын залуу төлөөлөгч бас ахмад төлөөлөгчөөсөө юу гэдэг одоо нэг ухамсарын тавыг сонсож байна л да. Одоо яагаад ингэцээ гэдэг тэр ухтгууныг би ойлгохгүй байна. За ямар ч байсан жуулганы хурал энэ иргэдийн хурлын хуралдаанд орж ирэхдээ би тэр лалруудыг чинь нэг нь байна гэж л орж ирсэн гин. Зүгээр бодвол бас нөгөө хотын дараагаар ажиллаж байсан Батуулгай өмнө бас нэг компьютерийн ардаас сэтгэгдэл бичдэг ингэж гүтгдэг гүжирддэг энэ усууд бол үндсэндээ жинхэнэ лалрууд л хийлцэн тэрнтэй холбоотой юм гэж бодлоо. За тэгээд за энэ хэрүүл нь яг энэ юм байж. Ер нь одоо бас нэг ёс зүйн асуудлаа бодохгүй бол болохгүй байна гэдэг үүднээс бас залуу хүнд нь энэ төлөөлөгчийн зөвлөгөөл өгч ин л. Энийг яагаад би ингээд одоо зөв нэг иргэдийн хурал дотор болсон асуудлыг нийтэд үзүүлээд байгаа гэхээр бусад одоо төвшөнд яг нэг ийм ухамсарын доголдол гэж юм үссэн байхгүй. Аймгийн иргэдийн хурал сонгогдол бол нэг бурхан болдог тэндээ. За тэгэл одоо хурлын нарийн бичих юм уу, тамгын дарга юм уу болчих юм бол баг хаан болдог, султан болдог. Өөрийгөө тийм болчлоо гэж ойлгодог энэ төсөөлөл чинь хугацаатай хуультай байдаг юм а гэдгийг сануулах гэсэн. Тэгээ өнөөдөр одоо ингээд нөгөө хурлын төлөөлөгчд 2 тэрбум төгрөгийн урамшуулалт авлаа шүү дээ. За авсныг одоо сайн муу энэ төргээ зөндөө хэлбэрээр ярьж байгаа. Төлөөлөгчд нь өөрсдөө ийм түлээ царайд байгаа. Ийм амар ууггүй тэмцэж байгаа. Энэ мөнгийг авах гэж. Мөнгө авах гэж тэмцэж байна. Одоо чи зүгээр энийг сонсолт. Ингэж байгаа. Хурлын төлөөлөгч хүн бас одоо автобус нэгтгэлийг удирдах гэсэн хүн байхаа энэ. Миний мэдхийн. Урамшуул өгөх юм уу гэж асууж орсон. Бид нар танаас хувьас ч авахгүйгүй. Усан төсөвдөрөө суулгацсан. Дээрээс нь үйл ажиллагааны зардал өгөхгүй юу гэж асуусан. Энийг авах бид нар ямар торгуулийн салаанах юм уу? Ямар цалингүйгээр энэ олон мянган үргэлжлээд яаж үйлчлэх юм, яаж ажиллах юм? Тийм учраас орсон шүү. Тэрийг бас тодруулж хэлмээр санагдлаа. Зүгээр шууд л нэг ийм л юмыг яриад ярьчих. Танаас хувьас ч авах гэж байгаа юм. Хувьас ч нэхэд байгаа юм.
Ялгаа нь болохоор хувиас авах гэж байгаа, улсаас авах гэж байгаа хоёрын хооронд их ялгаа байдаг гэж бодоод байна л да. Энэ яг үнэндээ ялгаагүй юм шүү дээ. Таны авах гэж байгаа чи өөрөө ёс зүй чинь нийцэж байгаа юм бол гэдэг юм байна. Та энэ торгуулийн салаанд өөрөө сайн дураараа ирээ үсттэй. Энэ нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд одоо ажиллана гэдгийг, төлөөлөгчөөр ажиллана гэдгийг үнэхээр торгуулийн салаа гэж бодож байгаа юм бол энэ салаанд та өөрөө ирсэн. Намайг энэ торгуулийн салаанд оруулаад өгөөч гэж гуйсан шүү дээ иргэдээс. Нийслэлийн иргэдийн хуралд би намайг сонгоод дэмжиж өгөөч гэсэн. Тэгж саналыг авсан шүү дээ. Одоо тэгээд бүхэл бүтэн хот удирдах байгаа энэ удирдлагын төлөөллийн байгууллагыг торгуулийн салаа гэд нэрлэлсэн. Энд байгаагаа ял гэд ойлгоцсон. Тэр ялаа төлбөртөө үүрнэ гэдэг ийм асуудлыг ярина гэдэг чинь үнэндээ ой гутмарлал юм байна л. Хэлэх үгүй. Тэгээд одоо нөгөө хурлын дарга мөнгөний өгч ингээд одоо энэ үлгэр үндсэндээ амар сайранда жаргаж байгаа. Юу цэцэрлэг, юу сургуул, юу имлэгийн засвар та нарыг 2 тэрбум төгрөг хувааж аваад тансаглаж байхад энд ингээд юу гэдэг энэ хангар дордон дотор хэрэлдэж байхад тэнд зүгээр залуучууд 5-5 мянган төгрөгөөр эвсэнд нэгдэж жагаад ихний алхсын тэр эргэлтийн хаалгыг янзалж чинь худлааг бол очиод үзээрэй. Тэр хүмүүс хэдэн төгрөг цугласан гэж 600 мянган төгрөг цугласан. Миний найз санаачилсан байхгүй тэр төслийг. 600 мянган төгрөг цуглуулад тэд нар бүхэл бүтэн нэг имлэгийн үүдний хэсгийг сайн дураараа янзалж ийм төсөвт багтаагаад та нар 2 тэрбум төгрөгний тансаглалыг л хүрхгүй байх юм тэгээд үнэ утгагүй болчихтой юу ярмаар юм. За сэтэл шүлхийний мөнгө өгөөч 2018 оны эхний өдрөлөг нэгсэн яасан бэ гэсэн байна. Төмөр зам дээр маш олон асуудал ярих юм аа. Хүүхэд бүрт 20 мянган төгрөг олгуулахаар ерөнхийлөгч манд хуулийн төсөл өргөн барьсан Монгол Ардын намын 65 батлагууд харамсж байна. Улсын хурлын 65 хүүхдийг ялгуурлахаа болооч гэсэн байна. Манай энэ тогтолцоог солих цаг нь болсоо. Юм хийж чаддаг, удирдах чаддаг, шудраг дарга зэрэгтэй болёо. За жастын өрөнд төлөх 172 сая Америк доллар нь 430 тэрбум төгрөг буюу 8600 айлд 50 саяын орон сууц өгөх мөнгөө 17200 айлын байрны урьдчилгааны мөнгө ажээ гэж. Төмөр зам дээр маш олон асуудал ярих юм аа. Батуул өөрөө лалар гэдэг үгийг анх хэвлэл мэдээр хэлсэн хүн шүү дээ л гэж байна. Энэ дарга нарт өгч байгаа мөнгө шүлхийд ажилласан хүмүүстээ өгөөч. Гадаа гандаж ажилласан олон хүмүүст одоо болт мөнгөний өгсөн өгөөгүй шүү дээ. Тэр шүлхийн дээр ажиллаж байгаа хүмүүс чинь саяны иргэдийн урдын төлөөлөгчдийн хэлдэг шиг жинхэнэ торгуулийн сум шиг ажилласан шүү дээ. Тэгсэн чинь одоо энэ салаа бол тэр байхгүй тий. Амь насаад дийцэн хүлээгээд явсан хүмүүс байхгүй. Гэр орондоо харихгүйгээр явж байгаа хүмүүс шүү дээ. Тэгээ эднэр бол торгуулийн салаа гэхээр утгагүй. Сард ганцхан өдөр гэж хурцсан. Үлдсэн 29 хоног нь амарна. Тэгээ тэр хүмүүс бизнесээ мөнгө авч чадахгүй. Шүлхийн дээр ажиллаж мөнгө авч. Тэгэхэд энэ хүмүүс нь болохоор зэрэг 10 сая юу? Сарын 10 улирлын 10 сая юу? Тий. Жил болгон 50 сая төгрөг авч байгаа байхгүй. Энэ мөнгө авъя гэдэг ингээд улаан зүтэй. Тэгээ авлаа шүү дээ одоо авлаа. Чи энийг хардаа. Энэ Улаанбаатар одоо цонгийн арханд дүрэгт. 120 хүүхдийн цэцэрлэг гэхэд 3 жил баригдаад дуустдаг. За. Энд ингээд нийслэлийн захын дүүргүүдийн нэг цонгийн арханд дүрэгт 120 хүүхд цэцэрлэгээ хүлээгээ байж. Тухайн үед одоо 4 настай байсан хүүхэд 2 дугаар ангид орлоо. 3 настай байсан хүүхэд нь одоо 1 дугаар ангид орлоо. Хот шүү. Энэнд дутагдж байгаа санхүүжилт нь юу гэж? Үндсэн цэцэрлэг нь баг босцсон. Энд дутагдаад байгаа санхүүжилт нь 500 сая төгрөг байна. Байхгүй. Энэ дөх мөнгө байхгүй. Тэг ийм хүгийн болчоор ч одоо тэгээд юу ярих? Энэ дөх мөнгө байхгүй. Төлөөлөгчдийн урамшуултын 2 тэрбум байж идэг. Тэр нэг хот дүүргийн удирдлагуудын бас зарим шийдвэрүүд нь улсын хурл бол 76 шийдвэр. 76-ийнх нь баг талан шахуу нийслэл сонгогдож байгаа шүү дээ. За сонгоно 9 дүүрэг байна. 9 дүүргээс чинь хамгийн ихтэл 4, хамгийн багадаа 2 сонгогдоод явж шүү дээ. Сонгоо ярих Баян зүрх бол бүр олон шүү дээ. Тий. 4 хүнтэй. За тэгээ Баянгол эдэр чи 3 гээд ингээд явах юм бол тооцоод үзэх юм бол баг 20 гаруй, баг 30 яхам гишүүн улсын хурл сууж ин л да нийслэлийг төлөөд. Тэгээ нийслэлд өнөөдөр энэ цэцэрлэг нь баригддаггүй. Тоог цахилгаангүй айл өрхүүд нь тэр сонгон хайрхан дүүргийн тахилтын тэнд одоо хүртэл амьдарч аж төрөөл суугаал байдаг. Амир. Тэгээд пүүжи нэг юм байхгүй. Ичтаатай хүнд нэг ганцхан юм байна шүү дээ. Идэж болно тий. Ичин гэж нэг юм баймир. Одоо миний мэдгээр л чаардаа лантун төхөөгээ төрийн бас байгуулга тэр цэцэрлэгийг яг хэр хугацаанд барив? Зүр хандвэр боссон цэцэрлэг шүү дээ. Олон нийтийн сайн дурын санаачлагаар боссон цэцэрлэг. За сэтгүүлч одоо бидний найз нөхөд залуу 50 хүүхэд хүлээж авах хүчин чадалтай цэцэрлэгийг хэдэн хугацаанд барив. Тэгээд энэ ичдэг юм багта. Хажууд нь ингээд зэрэгцээд хагас жилийн дотор цэцэрлэг бариулдаад бариад 120 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэг бариад өгөөд идэв. Хотод нь 120 хүүхдийн хүчин чадалтай цэцэрлэг бариад 3 жил явдаг. Ийм сонирн байх. Энэчнээс харагдаж байгаа юм да. За Элбэг дөрж баяр хоёрын гэр бүлийг тэжээх гэж бидний үг
Эдний эцэг өвгд Алтан аймаг бүлийн цусаа урсгасан гिचүү хайран их орончид минь нэ гэсэн байна. Хүүхдийн 20,000 төгрөг ялгууртай хандгаа болоо. Арай дэндүү байна. За төмөр зам дээр маш олон юм байна. Оросын улманы ус 1000 агтлагдсан вагон офшор компаниар дамжуулж авсан гэх юм а. Авилгалтай тэмцэн газрын дарга инх жаргал ажил хийхгүй байгааг сая эрүүгийн ЭЗЦ хилтэс шалгалт баталж байна. Энэ авилгалтай тэмцэх газрын ажил шүү дээ л гэсэн. Авилгалтай тэмцэх газар очиж шалгах ёстой зүйлийг 90 цагийн цагдаагийнхан шалгацлаа л гэсэн зүйл байх шиг байна л да. За арайчдын ичдгүй хүмүүсийг яах вэ л гэсэн байна. Хууль бус хөрөнгөцсөн хүмүүсийг барьж аваад хорж хөрөнгийг нь хураах хэрэгтэй. Батулга хүрэлцэх хоёроо л гэсэн байна. Хятадуудыг оруулахыг хизээ болох вэ? Арай хэтэрлээ шүү. Түрүүн Тэмээний баяр дээр баахан Тэмээ унсан хятадууд ирсэн гэсэн нэг юм сэтгэл би уншиж амжиг зүгээр уншаад хятадын нөлөөллийг хэллээ шүү дээ. Хятад бол зүгээр бид нарыг үндсэндээ баг оюун санаагаар эзэлж байна. Бидний уурах тархинд нөлөөлөд эхэлсэн байна шүү дээ. Өөрөөр хэлбэл улс удирдах байгаа хүмүүсийн санхүүжүүлээд төр удирдах байгаа улсуудад нь халаасанд нь мөнгө хийгээд хятад соёлоор тархийг угаачаар тэр улсууд чинь биднийг залж явж байгаа одоо толгоо байхгүй юу? Үндсэндээ бол эдгээр яг нөгөө оновчтой байтагаар тулж ажилласан юм бэл. Эндээс л эх оронч гэж хийм бэ гэдэг л юм үлдэх баг. За, ТВ-с Монгол коммент гэсэн энэ захиаг уншия. Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын иргэн Сувда. Сайн байна уу? Намайг Сувда гэдэг юм аа. Миний би Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумд нөхөр 2 охин, 2 хүргэн 4 зэ нарын хамт амьдардаг. Бид 2013 оноос хойш гэр бүлэрээ нийтийн хоолны үйлчилгээ хийж ирсэн. Гэтэл 2017 оны 12 дугаар сарын 15-ны өдөр галын аюулд өртөж амьдарч байсан байшин, ажлын байр, зоогийн газар болон зочд буудлын зориулалттай баригдсан 2 давхар, 1 давхар тус 2 том объект маань бүгд шатаж юу ч хүлдээ. Бид төрөөс ажлын байр нэхэлгүй өөрсдийн хүчээр ажиллаж байсан юм а. Одоо хөдөлмөрийн насны 5 хүн, 3-аас 5 насны 2 хүүхэд, 8-аас 11 насны 2 хүүхдүүдийн хамт өмссөн хувцастайгаа амжиргааны их үүсвэргүй годамжинд гарлаа. Энэ бүх хүчин зүйл бидний сэтгэл санаа, эдийн засгийн хохирол, банкны зээлийн хүүгийн өндөр дарамт зэрэг зовлон бэрхшээлийг маань харгалзан үзэж, хуучин объектоо нин даруй завсарлахад ажлын байр болон амьдрах байраа бий болгох шаардлагатай байгаа тул эдийн засгийн дэмжлэг, хаан банкныхаа өрийн хүүг төр зогсоох олон улсын байгууллагатай холбож өгч туслаач ээ. Хинтээ аймгийн Цэнхэр мандал сум иргэн Сувда гэдэг юм иргэн амтч. Үнэхээр ийм зовлон бол байгаа юм чи аваас одоо ёстол гай газар дөрөс. За энэ одоо ингээд Хинтээ аймаг Цэнхэр мандал сумын 4-р засаг даргын тодорхойлт байгаа юм бай. За энэ одоо нөгөө хаан банкнд базар гэж баг 70 сая төгрөгийн өртөө юм шин. Зээлтэй. Зээлтэй гэдгийг баталгаажуулаад авсан баримт нь байгаа юм байна. 69 сая 847 мянган төгрөгийн зээлтэй үлдэж дээ. Энэ хүмүүс өдөр ирээд энийг өгөө явсан. Энэ онцгой байдлын акт байна. Сар болгон сая 400 мянган төгрөгийн хүү төлж байгаа юм байна л да. Зээлийнхаа хүүг. Ямар ч ажил зээлтэйгээ төлж байгаа. А дээрэс нь өмнө нь авсан барьцаа зээл гээд нэг 700 мянган төгрөг. Сард 2 сая төгрөг төлөө явж байгаа юм л. Тэгээ энэ ингээд шатцсан. Тэгээд одоо засвар хийгээд яг ашиглалтанд орсон. Энэ болсон шүү дээ. Уг нь яг орох гэж байна шүү дээ, тий. За наа чи одоо зурганд байгаадаа засвар хийсэн. За ингээд засвар хийгээд яг иймэрхүү л болж исэн юм. Уг нь гоё болж шүү дээ. Үйл ажиллагаагаа эхэлж чамжаагүй юм шүү дээ. Эхэлж чамжаагүй шатцсан. Өдрийн цагаар 2 цаг үед хийж байгаа шүү дээ. Ястаа бүр баалгасуулж дээ. Галын дүгэлт мөнгөлт нь гарчихсан юм байлээ. Энэ бол захилгаанаас шууд хамааралтай. Тэгээ энэ аль одоо орох оронгүй, ойж гаяхгүй, эрхэлж байгаа бизнес юм байхгүй болчихсон. Өмссөн хувцастайгаа гудамд гарсан байна. Ганц л юм хүсэж байгаа юм шүү дээ. Янз янзын одоо хандив манд хүсээгүй зүгээр энэ хугацаанд шатсан одоо байр байшин объектын бизнесийн чиглэлээр үйл ажиллагаа явуулах гэжсэн объектаа засаад авъя. Ороод үйл ажиллагаагаа эхлэе. Тэгэл авсан зээлээ тэр хугацаанд нь хүү төлбөрөөр төлөөд явъя л гэдэг одоо юу гэдэг саналыг л тавьж байгаа юм шүү дээ. Энэ банкныхан бас одоо хүлээж авахгүй л гүн энэ зэргийн боломжгүй гэдэг хариугаа өгчихсэн байлээ банкныхан. Тийм үү. Энэ хүмүүс юу гэж нэхлэр зэрэг одоо тэг яаж төлнө? Бид ингээд төлнө. Харин тэр болтол одоо барилгын материал бусад сэтгэл санааны болон эд мөнгөний эд баримтын тусламж үзүүлээд энэ байшингаал нэг босгоод авчих юм бол бид нар бизнесээ эрхлээд хөдөлмөрөө эрхлээд мөнгийг нь төлөё л гэсэн юм санал хүсэлтэй байгаа юм лээ. 86 85 83 гэсэн ийм хугацаар холбогдох юм байл шүү. За. Сайн байцгаана уу эрхэм хүндэт хоёр дүү. Миний нэрийг Ганбаатар гэдэг. Би Сонгойрхон дүүргийн 6 дугаар хороо. Тоосгоны 27-гийн 4 тоотод оршин суудаг ам бүл 4 эхнэр 2 хүүхдийн хамт амьдардаг. Бид гэр бүлэрээ Завхан аймгаас Улаанбаатар хотод шилжин ирсэн. Энд эрдгийн гол учир нь миний охин амар мэнд ундаг татдаг өвчтөө учир эмчилгээ хийлгэж эрүүл болгох зорилготой ирсэн юм. Ингээд охин маань эмчилгээ хийлгэж улмаар дахир дутуугийн группийг авдаг болсон. Энэ өвчний улмаас шаргадны гих сэтгцэн имлэгт 10-аад удаа хэвтэж эмчлүүлсэн. Хэвдэх гол шалтгаан нь
өвчтөй улмаас ааш зам маш их эвдэрч уур уцаар нь ихссэн үед амиа хорлох оролдлогыг хийж хэд хэдэн удаа гараа зүсэх им давхарлаж уух зэрэг үйлдэлүүдийг хийж байсан юм а. Иймээс сэтгцийн имлэгт хэвтүүлэхээр аваачхад сэтгцийн дүргэн дууддаг. Энэ тохиолдолд манай охиныг хэвтүүлэхгүй сэтгцийн өвчнгүү зүгээр хүнийг хэвтүүлэх гэлээ гих мэтэр имлэгийн зарим эмч сувлагч нар нь ёс зүйн тоглолттой харьцаж байсан гэж байна. За тэгээд энэ асуудлыг баримтжуулж ирсэн байна. Загтал битсэн Ганбаатар гээд энэ охины аав нь юм байна. Ер нь бол одоо ундаг татдаг өвчтэй энээс болоод одоо уур уцаартай болчихсон. Тэгээд одоо бас ингээм ийм сонин хандлагыг яахаар амиа орлох гэдэг энэ үгтийг юус ойлгохгүй байсан. За эх 7 хоногт гэрээний ажилтан бүртгэн гэсэн гэтэл сумаас ердөө 3 хүн бүртгэн гэх юм а энэ ямар учиртай юм бэ мэдээлэл байна уу гэсэн байна. За энэ мэдээллийг бид нар бас тодруулъя. Канадад оюутлогыг лөвөрдөж авсныг сайхан бэлэг баяр зүгт баяр нараар илчлүүлж байж харилцан ашигтай гэрээ болгож чадна. Энэ хэдийг сайтар шалгалдаа гэсэн байна. Иргэдийн төлөөлөгчдийн хэрэг байна уу? Тэр их мөнгийг хүүхдийн 20,000 100% өгчөөч гэсэн байна. Хяналт хариуцлагын тогтолцоо байхгүй байхад ичих тухайн 1000 ярцгаагаад цагийн гарзаа дээрээ томоор ичихгүй байх шүү дээ гэсэн байна. За эдийн засгийн цагдаагийн хилтэс эдийн засгийн цагдаагийн хилтэс гэж юм байна. За цалингаа хайчж юу? Сонгон архан дүүргийн 26 дугаар хоронд баригдсан цэцэрлэг баригдаад дуустдаггүй, ажилд ордоггүй. Засаг дарга нь болохоор ажилд орсон гэж ярих юм аа гэж. Солонгосын Элчингээс даварсан газар байна. Улаанбаатар хотод 8 газар байна. Он гараад нэг газар гэхэд хамгийн багадаа 4,000 хүний виз мэдүүлсэн байна. Эдгээрийн 70-80% татгалзан хариу авч байна. Маш их мөнгөөр хохирч байна. Тодорхой материал бүрдүүлээд өгч байхад за юу гэж цааш нь. За энэ нэлээ гацчлаа. За одоо гараад. За. Нэлээд их материал бүрдүүлээд өгч байхад зорилго тодорхойгүй гэсэн хариулт авлаа. Би тэгээд зорилго нь тодорхой байхад яагаад ийм хариу өгч байгаа юм бэ гэхэд элчин сайдын юмнаас асуудал тайлбар өгдөггүй. Та хүсвэл 3 сарын дараа дахин мэдүүлж болно гэх юм а. Хүмүүсийн бүрдүүлсэн материалтай гүйцэд танилцахгүй байгаа нь тодорхой байна. Материалаа буцаж авъя гэхээр буцааж өгдөггүй гинэ. Визний материал бүрдүүлсэн газар орчуулганд дутуу байна уу? Аль эсвэл элчингийн ажилтны материалтай бүрэн гүйцэд танилцахгүй байна уу гэсэн байна. Лайв тасарчлаа бүж. Юу болов? За. Хим мэдхэж Эрдэнэтлогова гэж арцтын 20-ын 17 тоот Өвөр хангай аймгийн хар хорин сумаас Монгол комментэд захиа иржээ. За та хоёрт хамгийн сайн сайхныг хүсье. Баярлалаа. Би Өвөр хангай аймгийн нэгдсэн эмнэлгийн Мисцаслын тасаг цүсний чулууга дурангийн хагалгаагаар авахгүйсэн эрүүл сарвал болсон Мисцаслын хэмж баяр сайхан энэ ажилд дадлагчсан маш цэвэрч нямба найдвартай хөнгөн ажилсдаг алтан гартай эмч юм билээ. Баяр сайхан эмч дээр очсон хүн айлт байхгүй эрүүл сарвал болоод гэртээ харьдаг юм байна. Баяр сайхан эмчээ олон хүний эрүүл сарвал болгож амьдрал бэлгэлж байгаа алтан гартай эмч танд баярлалаа гэсэн байна. Захиавц Өвөр хангай аймаг хар хорин сум өндөр настан дашуугтай хим мэдхэв гэсэн байна. За юу болов хөөч энийг чинь. За хүүхдийн хадгаламжаас татвар авахаа болооч хүүхдийн мөнгийг нь хасчаад эргүүлээд өөрсдөөс нь мөнгө татаад байх юм а. Энэ мөнгө чинь биднэрт хүүхдлээ хөдөлмөрлөж өөрсдөөсөө харамлан байж хүүхдүүдтэй хураасан юм шүү дээ. Өөр хинээс ч аваагүй л гэж байна. Өнөөдөр машнууд 2 кино үзлээ. Энэ киног над хилээд байгаа хүмүүст нь үзүүлъя л гэсэн байна. Солонгосын за энэ түрүүнсэн 4-өөс дээш хүүхэд төрүүлсэн хүнд 1.5 жилээр тэтгэвэр дээр нь нэмнэ гэсэн юу болсон юм болоо гэсэн сэтгэлүүд ирж тээ. За Багнуур дүүрэг Баяр магна гэдэг иргэн Монгол комментэд загтал бичсэн байна. За чиний компьютерийн хочрыг олж идэл би нэг хідэн сайхан захиа уншаад чаддаггүй. За их хоёр дүүгийнхээ ажил амьдралд нь сайн сайхныг хүсье. Өнөөдөр манай улсад эмчилгээний зардал мөнгөгүй улмаас олон хүмүүс түүний дотор нь ялах болчих хүүхдүүд мөнгөгүй бол үх гэсэн урайтай харгас нийгмийн золиос болж байна. Танаа нэвтрүүлэг болон бусад хэвлэл мэдээллийн хэрэгслэр эцэгчүүд төрөлхтөнд үр хүүхдийнхээ гадаад дотоодод эмчлүүлэх зардлаар хандив гуйж байхыг хараад үнэхээр зүрхшимширх юм а. Уг нь төр засгаас арга хэмжээ авч баяр наадам элдв тансаглал зориулдаг олон тэрбум төгрөгөөсөө танаад 2-3 тэрбум төгрөг зарцуулдаг бол олон хүний амь насыг аврах эдгэх боломжтой болгоч эрх мэдэлтнүүд бол тоохгүй юм а. Сайхан сэтгэлдээ хэдхэн хүн хандвын тоглолт бусад арга хэмжээ явуулж мөнгө хандвалдаг боловч энэ нь хаанаач хүрэлцэхгүй болтой юм а. Ийм учраас ард түмэн энэ асуудлаар өөрсдөө шийдвэр санаачлаг гаргахад өөр аргагууд хүрч байна. Энэ асуудлыг нэгдсэн нэг бодлого дүрм журмаар шийдэх цаг нь болжээ. Өвчин зовлон хиндэж хизээч тохиолдож болно. Миний бодлоор Монгол улсад ажил хийх цалин орлого олж байгаа хүмүүр салбар болгон орцсон орлогоос 2-3 мянган төгрөг
албан журмаар буйны санд хандвалдаг болмоор байна. Тэгвэл сарда 2-3 тэрбум төгрөг хуримтлагдах боломжтой. Энэ мөнгөөр олон хүүхдүүдийг эмчлүүлэх боломжтой юм шүү. Ажилтан амжилт хүсье. Өндөр настан баяр магнаа гэсэн захиалж. Гаргаа ядаж штэ. Тэгэл ингээл одоо битээр дээр бол маш их ирдэ штэ. Одоо хүүхд маань инглээ төрхийн одоо эсвэл одоо гимтлэр ингэсэн ийшээ тийшээ явах ийм л хэрэгтэй боллоо гэд гайл чадхаараа тус юм болох гол ингээл хичээж байгаа юм. Монголчууд ч бие биендээ тус. Тэгэхэд л одоо хардаа нэг удаагийн урамшууллын шийдвэр 2 тэрбум төгрөг гэхтэл энэ 2 тэрбум төгрөг чинь 50 сая төгрөгийн үнэтэй гадаад хийгдэх 50 сая төгрөгийн үнэтэй хагалгаа гэхэд хэдэн хүн бэ? 40 хүний амь аврах мөнгө шүү дээ. 40 төлөөлөгчийн 1 жилийн тансаглал. Та нар ийм үнэтэй тансаглаж байгаа юм. Тэгэл бод. Одоо хүний толгоонд бол юм уг нь бодогдвол бодогдсон шүү дээ. Би нэг ичдэггүй зангал ойлгохгүй. За Дархуут Дархан сум 18 дугаарыг Хайбан компани захирал Батбаяраас гэсэн биш. Улаанбаатар Монгол Коммент гэж. ТВ-ийн Монгол Коммент нэвтрүүлгийн редакц 500 сая төгрөгийн ловерийн талаар уншуулахаар 2 дахь удаага хандаж байна. Миний бие уулдан асуудлын талаар албан бичиг авч ер нь танай редакцийн нэвтрүүлэгч байсан биндэр танцсан боловч уншилгүй буцааж өгснөөс хойш яг 1 жил боллоо гэж. Тэгэд энэ материалуудаа баримтжуулаад ирүүлчүүл явна шүү дээ. Юу юм бэ? 2 захиа юм байна тий. Адилхан юм уу тэгээд? Өнөөдөр намууд нэрэндээ ард түмэн гэдэг үгийг оруулан гойсон мөртлөө шүүх цагдаагийн нэрэнд оруулахаас имэж байгаа билээ. Иймд ард гэсэн үгийг шүүх цагдаа прокурорын нэрийн хаяганд оруулж аливаа төрийн мөн чанар нь ард түмэн үндэснийхээ эрх ашигыг хамгаалахад орж байдгийг төрийн үндсэн бүтэц бүрэлдэхүүнд ажилтдаг эдгээр байгууллагын төрийн түвшинд өглөөвөр ажилд ороход нь сануулж байх зүйтэй байна гэж үзэж байна. Төр шүүх цагдаа иргэнийхээ эрхийг хамгаалахгүй болохоор олон улсын байгууллагад түүнд ажиллагсад дураараа дүрхэх нь аргагүй гэж бодож байна. За ингээд энэ одоо шүүхтэд их гомдсон иргэн юм байна. Төлөгцсөн хүүхдүүдэд туслах энд төслийн 500 сая төгрөг ловердуулжээ гэдэг ингээд Дархуул аймагт хэрэгжих төсөл байсан юм байна. Хөтөл хорооллын Хайбат компани сонингийн ажлууд гэж тий. Сонингийн ажлбарыг ингээд баримт болгоод явуулчихсан. Тэгээд 500 сая төгрөгийн буцалтгүй тусламж аваад ловердуулсан юм байна л да. Тэгээд тэрэн дээр нь ингээд ийм шүүх ийм шийдвэр гаргацсан тал одоо гомдолтой байгаа иргэн хандаж одоо энийг ч одоо хоёлаа бас яамаар юм бодлоо. Шүүх хуулийн хяналтын байгууллагад одоо иймэрхүү юу гэдгийг дээ иргэний эрхийг хөндчихсэн ноцтой юм асуудлууд зөндөл байх. За энэ жишээ чинь за нүдэнд харагдж байгаа сэтгэл замын цагдаа нар зогсоо цагууд торгоод байна. Сануулахын тулд худлаа байлаа л гэсэн байна. За Дорнодоо аймаг Дашбалбар сум Цэрэн даш гэдэг иргэн. За энэ манай бас идвэгтэн бичгч байна. За, Эрдэнэ төлөвлөрийн тухайд бол эхнээс нь өгүүлэх гэлээ би. Монголын радио телевизийн өнөө өвөл хаврын ярьдаг ганц гол сэдв нь уршиг ихтэй Улаанбаатарын утаа байснаа сүүл рүүгээ Эрдэнэ төлөвлөрийн тухайд болоод явчлаа. Яасныг нь яг сайн мэдэхгүй ч гадарлаас өнөөхөл дампуурсан төрийн далбаан дор инхрийлэгдсэн, дээдлэгдсэн эдийн засгийн алуурчид болох элдв болон дархлагдсан чөлөө тулгайчдын эд шулчуудаа. Ноднонгоос хойш ийм яриа тасрахгүй байсаар сүүл рүүгээ хүчээ аван чангарч байна л да. Хоёр хэрэг биенийхээ харыг гайхах хүчээр манангийн бүлгэллүүд танах идсэн, манах идсэн гэж хэрэлцээр одоо хүрч байна. Уул нь Эрдэнэ төлөвлөргөөч бол 20 дугаар зууны хагаст хөөрхий балдаргын манд бүтээж байгуулж өгсөн Монгол улсыг 100 дамжуулан тийжээж өнөөдрийг хүрч яваа ганц сайхан сайлын үнэ болж явсан үйлдвэр байлаа шүү дээ. Тэнд олон сайхан эх орон сэтгэлтэй хүмүүс залуус очиж ажиллаж амьдарч байсан даанчтай даанч хулгайчтайгаа нийлсэн хулгайч төрийг яалтаа билээ ард түмэн. Аль 2000-ад оны ихээр манай нэрд нийтэлж баавар төвийн нэгэн томоохон сонин дээр Монголын төр хулгайчдын оргонох газар болсон гэсэн томоохон нийтлэл бичсэн байна лээ. Ямар үнэн юутай харамсалтай. Эцэст нь ард түмэн элэг эмтрүүлсэн Эрдэнэ төлөвлөрийн тухай хулгайгаа эцэс болгохыг л хүсэж байгаа шүү. Дорнодоо аймаг иргэн Цэрэн даш. За хөвсгөлт Мөсний баяр нэртэй шүлхий тарахаар болоод байна. Хойшлуулах юм уу болж болмоор байна. Хойшлуулах юм уу болмоор байна л гэж юм уу? Хойшлуулахыг л хүсэж байгаа юм л да тийм. Багш нарын нөгөө 300 мянга хизээ орох байл гэсэн юм. Энд чинь оны өмнө өгнө гэж хэлсэн мэт. Тийм шүү дээ. Бүх багшд өгнө 300 мянга төгрөг өгнө. Олгосон шүү дээ. Олгоогүй юм уу? Олгосноо дахиад авахгүй. Асуудаг өгшөө бичээд аль аймгийн за би бичиж болохгүй л дээ. Тийм шүү. За энэ төр үнэн даварч байна да. Ард ирэг дээр ард түмнээ тижээлгээд өөртөө ер нь юу хийгээд байгаа хүмүүс вэ гэсэн байна. За хоёроо кириллээр бичснийг нь уншаад бусдыг нь хаяаж яваач ээ л гэж байна. Итгүү занг ойлгох хэрэггүй хяналт хариуцлагын хүчтэй тогтолцооны юм шаардлага маш ихээр байна. За бүс зүгээгүй гэж торгочхоод дээрэс нь оноо хасаад байх юм а давхар арга хэмжээ авахаа болоогүй юм уу? Дид дарга нь торхосоо илүү сануул гэж үүрэг болгосон биз дээ. Замын цагдаа нар арай л байна л гэсэн. Уг нь тэгсэн. Тэгтээ зүүчлэх хэрэгтэй л дээ. Зүүх ёстой бол тийм ээ.
За Монгол коммент телевиз Монгол зон олондоо хандах гэсэн ийм тогтоог задлсан. За оюун сайхаа уухта оюун бэлэг миний бие сонгойрхон дүүргийн 11 дугаар хороо хонхрын 2-ын 61-ийн А тоотод оршин суудаг бөгөөд 2017 оны 7 дугаар сарын 29-ний өдөр их нялхсын төв имлэг төрж хүүтэй болсон юм а. Хүү маань харааны бэрхшээлтэй хараагүй болрын цайралттай төрсөн бөгөөд Тайландын Бумрун гаранд имлэгт хүүгийнхээ оншийг явуулахад төрснөөс хойш 12-7 хоног дотор хагалгаанд орж эмчилгээ хийлгүүлвэл хараа орох боломжтой гэсэн хариу ирлээ. Бид Facebook цахим хаягаараа дамжуулан хандиваа ихлүүлсэн бөгөөд хандиваар нийтдээ 23 сая төгрөг өнөөдрийн байдлаар цугларч байна. Энэ эмчилгээний зардалд 80-аас 100 сая төгрөг шаардлагатай байгаа тул хүүгийн минь тухай нэвтрүүлэг хийж өгч туслаач. Хүсэлт гаргасан ээж оюун бэлэг. За тэгээд харилцагчны дугаар 88 40 45 20 95 95 65 41 гэсэн ийм дугаар явцыг бичиж илгээжтэй. Уг нь одоо хугацаа алдалгүй хандвал боломжтой л гэсэн байна гэдгийг энэ мэтимийг уг нь одоо төр даагаад явцдаг бол болохоор байна. За сайн уу G-time-ийн талаар мэдээлэл олж өгөөч. Хохирсон хүмүүс олон байгаа. Мэдээлэл хийж өгөөч. Олон хүн луйрдууж хохирсон ямар шатанда шалгагдаж байгаа юм болоо. За өнөөдөр яг энэ талаар цагдаагийн байгууллагаас бид нар тодруулга авсан. Ерөнхийдөө 10,000 орчим хохирогч байна гэсэн чинь энэ 12,000 болж өссөн юм шиг байли. За тэгээд бүтэн жил хагасын хугацаанд тэр Марат гэдэг хүнийг чинь бариад хорчихсон. Одоо шалгаж байгаа. Прокурорын байгууллага руу хэрэг шилжсэн байлээ. Хамгийн гол нь нөгөө хүмүүсээс хохирогчдоос авсан мэдүүлгээр гаргасан дүн нөгөө Марат гэдэг хүний авсан дүн хоёр чинь ялгаатай болчиход байна. Марат гэдэг хүний чинь 5 тэрбум төгрөг авсан гэсэн чинь хохирогчдын мөнгө нь одоо тэрнээсээ даваа явчихсан. Одоо магадгүй 7 8 9 ч юм уу тий. Тэр хэмжээний мөнгө болчиход байгаа. Тэгэхээр энэ дээр чинь нэг ойлголтын зөрүү үүсээд цагдаа нар одоо шалгалтын ажил нь жоохон удаашралтай байгаа юм уу? Ямар ч гэсэн прокуророор шилжүүлсэн гэж хэлсэн шүү. Тэгтэл бас манайхан бодгол хэрэгтэй л дээ. 12,000 хүн хохирдсон хэргийг хүн нэг бүрчлэнгээр нь мэдүүлэг авч хэргийг хилцэн шүү дээ. Тэгэхээр эн чинь бол мөрдөн байцаагчдад амаргүй ажил байгаа байхгүй юу? 12,000 хүн. Та нар очиод ийм сүлжээнд 12,000-уулаа залилуулсан байна гэхээр ч үнэхээр аимшигт. Тэгээ манайхны чинь гин биш зам биш. Өөрөөсөө очиод залилуулсан. За тэр нь одоо юу гэдгийг одоо янз янзын байдлаар итгэсэн, найз нөхдөд итгэсэн, хамт олондоо итгэсэн юм уу те? Эсвэл үнэхээр үнэнгээд итгэсэн тэр нөхцөл байдал байж болно. Гэхдээ одоо наа чинь цагдаа нарын зүгээс өгж байгаа мэдүүлэл нь тэр байхгүй. 100,000 төгрөг алдсан хүнгүй би 200 алдлаа гэдэг л ийм асуудлыг ярихаар ч нөгөө мөнгө нь чинь давчиж байгаа шүү дээ. Одоо энэ болгоны чинь тэр нь тийм энэ юм гэдгийг л баталгаар хэцүүлт. За Баян зүгт дүүргийн 25 дугаар хорвоо 152-ийн А байрны 8 тоотод оршин суугч иргэн өндөр насны сугар Монгол коммент нэвтрүүлэгт гэж байна. Монгол улсын ерөнхийлөгч дуламжлах юм байна. Миний би хан Түмбаяр өгтө туяа 2014 оны 8 дугаар сарын 3-ны өдөр 17 цагт Говьсөнбүрэн аймгаас цааш бор өндөр орохоор засмал замаар явж байхад миний хань туяагийн сууж явсан машиныг Дорнговын 70 жаргалтын сумын 5 дугаар хайгуул овгийн оршин суугч гэгчин согтуугаар тээврийг хэрэгсэлж жолоодж хурдтай явж замын эсрэг хөдөлгөөнд орж урдаас нь хүчтэй мөрөгсөний улмаас миний хань туяа газар дээр нас урсан юм а. Энэ хэргийн улмаас шүүхээс 3 жилийн ялуу нож 18 сая төгрөгийн хохирлыг хохирогч талд төлөвлөхөр шийдвэр гарсан. Гэтэл өршөөдийн хууль гарч ядыг хэрэгсэхгүй болгож харин хохирлын төлбөрийг нь хിവэр үлдээсэн боловч 3 жил өнгөрөхөд дөнгөж 900,000 төгрөг төлөөд одоо надад төлбөрийн чадвар байхгүйгээ зүгтаагаад байхаар нь их хурл шүүх шийдвэр гүйцэтгэх газар гих мэт бүхэл дээд байгууллагад өргөдөл өгсөн боловч та төлөвлөх ёстой гэхээс өөр тодорхой хариу өгдөггүй болохоор тэтгэврийн хөгшин би арга мохордож ерөнхийлөгчтэй хандаж байгаа юм а. Миний ханийн амь нас Монголын төрд ямар ч үн цэнэгүй юм байж ядахна энэ явдлын улмаас бидэнд учирсан 17 сая төгрөгийн хохирлыг төрөөс барагдуулж өгөхийг ядарсан иргэн тэтгэврийн өвгөн би ерөнхийлөгчөөсөө хичээнгүйлэн хүсэж энэхүү өргөдлийг танд хаяглан илгээж байгаа юм шүү гэсэн байна. За манай нэвтрүүлгээр дамжуулж л одоо энэ ерөнхийлөгчд өргөдөл илгээсэн юм байна. 18 сая төгрөгийн нөхөн төлбөр гарахаар 900,000 төгрөг одоо жилд 300,000 төгрөг өгсөн байна. Ядаж оршуулгын зардал. За торгуул өршөөгдөн гинэ болмоор юм аа. Хэдэн жилд ганц торгуулаа тэргээ төлчихдөг дүрмээ баримталдаг жолооч нар хүн биш төлж дийлж төлж чадахгүй боллоо торгуулаад хинэгчгүй дүрм зөвшөөрж явдаг торгуулаа төлдөггүй ядарсан иргэн төрөөс харж үзэхээс өөр аргагүй болдог байж болох уу? Эдийн засгийн хямралын үед ард иргэдэд дэм болж байгаа нь гэж тайлбарлаж явах юм аа л гэж. Одоо тэр мэдээлэл чинь энэ л байна л да. Мэдээ цэгийн мен дээр байна. Залуу уулчид жолоочийн торгуулийг өршөөх хуулийн төсөл боловсруулсан гинэ. 2017 онд гаргасан жолооч нарын бүх зүйл торгуулийг одоо хүчингү болгож өгье гэдэг ийм хуулийн төсөл санаачилж байна гэдэг. Уг нь одоо залуучууд би бас гадралхал залуу, бас мундаг залуу. Гэхдээ нийгэмд хэрэгтэй гэрэл гэгээтэй олон асуудлыг ярьж хэлээд явбал дэмжлэг маасаас байгаа. Юу гэдэг торгуулаа төлөхгүй бай гэж нийгмийг уриалах юм бол жилд авто зам дээр машин мөргүүлээд дүрм зөрчиж орж ирсэн жолоочоос болоод саяны уншсан захиа мэтийн тийм үү? 600 гаруй хүүхдийн амь нас эрүүл мэндийн асуудал эзэнгүүдээд
цаашаага дахиад та хүүхд мөргөөдөө хүн дараадаг гэж байгаа юм шиг ийм нөхцөл байдал руу түлхнэ гэдэг өөрөө бас ямар ёс зүйтэй байна гэдэг л асуудал байна шүү дээ. За нэвтрүүлгийн цаг өндөрлөж байгаа юм байна. За. Тэгээ яг энэ наад мэдээлэлтэй чинь холбоотой зүгээр зарим сэтгэлдүүдийг нь үүссэн чинь бид нар одоо төлөөд торгуулаа төлсөн нь хохироод төлөөгнүүд нь ингээ явах юм уу та. Тэгвэл бүгдээрээ л төлхөө ойлчээ тэртээ дөрвөө жилийн дараа өшөөг хэмчинэ гэсэн ийм хандлага бас гараад ах юм аа. За 18 цаг 50 минут Баасан гарагийн Монгол коммент нэвтрүүлэг энд хүрээд өндөрлж байна. Үзэгч та бүхэн бас өнөөдөр нийлж нэгдэж санал сэтгэлээ цензургүй сайхан бичиж илгээсэн явдал баярлалаа. Өнөөдөр ч одоо Туркээс хүртэл бас нэвтрүүлэг толбогдож үзэгчд маань одоо үнэхээр бас Монгол комментэд оролцоо өндөртэй байгаагаа илэрхийлж харуулж байгаад нь бас талархлаа. Загтлыг би бас чадлыгаа хэмжээнд гаргах боломжоор л одоо уншиж дуулгалаа. Олон асуудлууд яригдлаа хилцэгдлээ. Тэгээ үзэгч та бүхэн авах гэхийн ухаанаар хандаарай. Амралтынхаа өдрүүдийг тухтаа сайхан өнгөрүүлээрэй. Даваа гарагийн Монгол коммент 18 цаг тэг минутад энэ эндэр дээрээс эргэж үзэх та бүхэнд хүрэх болно. Баяртай. Баярлалаа. Монгол комментэд нэгтгэе. Гэр интернет дараа төлбөрт багцтай боллоо. Гэр интернет. Хүүхдийн ухаалаг цагаа 100% хүртэлх хөнгөлөлтөө үнээр аваарай. Unitel. Strepsis хоолны хөвгөлтийг мартацгаая. Strepsis жинхэнэ англи чанарыг танд. Сайхан амьдралын амд нүүдэл гойно. Зэр ховхолж уушиг цэвэрлэн зүгийн балтай нь коплет сахаргүй нь Якоб ханиатнаас хагцъя. Pampers живхэнд агарын чөлөөт солилцлыг үүсгэгч тусгай хоолойнууд бий. Тэгээд л илүү хуурай хонготой байж шүнжин агаарт ил унтаж буй мэт санагдана. Pampers хайрл тогл амгалан нойрс. Хүний амьдралын хамгийн жаргалтай мөчүүл бяцхан өрн хорвоод мэдлэх тэрл агшин билээ. Бидний хүүхдүүд эсэн мэд боожоход хамгийн чухал амин дэм нь фолийн хүчил юм. Фолийн хүчил нь ургийн мэдрэлийн эсийн үсэлтэнд чухал нөлөө үзүүлж, эсийн ДНК генийн системд гажиг үүсгэс сэргийлж, хүүхдийн тарих, нугасны хөгжлийн болон мэдрэлийн системийн төрөлхийн гажиг үүсэх эвслийг багасгадаг ба зүрхний өвчин, хавдар, ясны сэргижилт өвчин үүсгэс урьдчилан сэргийлэх нөлөө үзүүлдэг байна. Ийм учраас дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийн дагуу зөв тунгаар Монгол улсад үйлдвэрлэгдсэн Folivit C амин дэмийг танд зөвлөж байна. Фолийн хүчлийг витамин C-гээр баяжуулан зөв тунгаар үйлдвэрлэсэн үндэсний бүтээгдэхүүн болох Folivit C-г 50 ус болон бусад бүх хэмийн сангуудаас худалдан авах боломжтой. Монголын мөрс маш олон болтугай. Folivit C. Би PC Mall-ийн эксперт золж оруулаад хавар болж мах гислээ. Цахилгаан тасархад 4 хоног хүүтнээ барихаас гадна бүх талаас жигт хөлдөг системтэй Haier брендийн хөлдөгчийг сард 23,000 төгрөг төлөөд PC Mall-ийн бүх салбар дэлгүүрээс худалдаа аваарай. PC Mall 75 35 35. Пицца идмэр байна уу? Бита. Дуртай пиццагаа үндсэн үнээр нь 2 дахь 7,000-аар, 3 дахь 7,000-аар Pizza Hut-ийн салбараас очиж аваарай. Pizza Hut. Ердийн шампунь хагийг ихэвчлэн өнгөц ууж арилгахаас биш. Их усүртэй тэмцэж чаддгийг та мэдэх үү? Урвасан үйлчилгээтэй шинэ хайдын шовдрос таны үсийг хагнаас 100% хүртэл ангичруулж, уугүй сайхан харагдуулна. Танд хайдын шовдросыг зөвлөж байна. Би Provence хайртай. Эргэн тойрон хинч байхгүй зөвхөн нарны илч сэнгэнсэн сэлх сэлгэж далайн ус нүрлүү цацрах тэрл мэдрэмж. Миний Provence Petit Marseille-ийн эрчүүдэд зориулсан гэр шампунь л байдаг. Макарон гэрэлд тохиолдсон юм. Би аяг тавга угаачихъя. Үй. Би лав чиний оронд байсан бол энэ туслыг үлдээхгүй хэрэглэн дээ. Ээжээ, ийм жоохон штэ. Тийм л дээ. Гэхдээ ямар их хүчтэй гэж. Цоошин хөөсний хүч бэрийг танилцуулж байна. Илүү өдгөн болсон учраас 2 дахин олон сав суулгыг угаана. Жижигхэн ч гэсэн жигтэйхэн хүчтэй. Нэг л жом шиг. Шин Фэри 2 дахин олон цэвэрхэн сав суулга. Ээж, халим яаж амьсгалж байгааг хардаа. Хамрын ханиадны үед Aqua Maris цэцлэгийн хүчтэй урсгал усна хамрын төрөмлөгдсөн юм вирусыг урсган гадагшлуулахад туслана. Aqua Maris хамрын ханиадны эсрэг далайн эрч хүч. Дэвдавад Disneyland руу та BSB-ийн салбар дэлгүүрээс Dell брендийн компьютерийг MS 200,000 хүртэлх төгрөгийн хямдралтай үнээр аваад дэлхийн хамгийн том Шанхай Disneyland руу аялах гацтан болоорой. Зөвхөн BSB-д
ердийн шампунь хагийг ихэвчлэн өнгөц ууж арилгахаас биш. Их ус үртийн тэмцэж чаддгийг та мэдгүй. Урвалсан үйлчилгээтэй шинэ хайдын шовдрос таны үсийг хагнаас 100% хүртэл ангичруулж уугүй сайхан харагдуулна. Танд хайдын шовдросыг зөвлөж байна. Охин маань миний хийсэн бүхнийг дуурайдаг. Харин тэрнийг ханиалахаар би таахдаг. Бидэнд доктор Мом хэрэгтэй. Ханиадны эсрэг тосон төрхлөг болон ханиалганы эсрэг сироп нь найрлаганда фитобронхо 10 агуулдуул нэгэн зэрэг үйлчилж ханиадыг эмчилдэг. Доктор Мом өсөрнө. Би PC Mall эксперт тэргэл Монгол борлуулалтаараа тэргүүлэгч 2 брендийн 55 инчийн алтлан өнгийн 4K ухаалаг зурагтыг худалдан аваад Air Pro чигшүүлэгчтэй агаар цэвэршүүлэгчийг бэлгийн давх алтан боломжийг бүү алдар. PC Mall 75 35 35 Би Промост хайртай. Эргэн тойрон хинч байхгүй зөвхөн нарны илч сэнгэнсэн салхи салхиж далайн ус нүрдүү цацрах тэрэл мэдрэмж. Миний Provence Petit Marseille-ийн ирчүүдэд зориулсан гэр шампунь л байдаг. Тэр даваад Disneyland руу та BSB-ийн салбар дэлгүүрээс Dell брендийн компьютерийг MS 200 мянган хүртэлх төгрөгийн хямралтай үнээр аваад дэлхийн хамгийн том Шанхай Disneyland руу аялах гацтан болоорой. Зөвхөн BSB-д. Хайртай дотны хүндэ барих бэлгээ номингоос сонгоод давхар бэлгийн эзэд болцгоо. Сүүлийн үед өвдөгний үе солих мэсэл маш ихээр хийгддэг боллоо. Үүний шалтгаан нь өвдөгний үений хооронд байх жиргэвч мөгөрс илэгдэж гэмтсэнтэй холбоотой. Тийм ч учраас бид өвдөгнийхөө үеийг хамгаалж 40-оос дээш наснд дэлхийн стандартыг дагаж өндөр тунтай глюкоз амин буюу артростопыг хэрэглэхийг зөвлөж байна. Артростопыг 50 ус болон бусад бүх эмийн сангуудаар худалдаалж байна. Дуртай пиццагаа үндсэн үнээр нь 2 дахь 7,000-аар 3 дахь 7,000-аар Pizza Hut-ийн салбараас авчиж аваарай. Pizza Hut. Ээж, халим яаж амьсгалж байгааг хардаа. Хамрын ханиадны үед Aqua Maris цэцлэгийн хүчтэй урсгал ус нь хамрын төрөмлөгдсөн ням вирусыг урсган гадагшлуулахад туслана. Aqua Maris хамрын ханиадны эсрэг далайн эрч хүч. Би PC Mall эксперт тэргэл Монгол борлуулалтаараа тэргүүлэгч 2 брендийн 55 инчийн алтлан өнгийн 4K ухаалаг зурагтыг худалдан аваад Air Pro чигшүүлэгчтэй агаар цэвэршүүлэгчийг бэлгийн давх алтан боломжийг бүү алдар. PC Mall 75 35 35 Пицца идмэр байна уу? Бида. 777. Дуртай пиццагаа үндсэн үнээр нь 2 дахь 7,000-аар 3 дахь 7,000-аар Pizza Hut-ийн салбараас авчиж аваарай. Pizza Hut. Pampers живхэнд агарын чөлөөт солилцлыг үүсгэгч тусгай хоолойнууд бий. Тэгээд л илүү хуурай хонготой байж шүнжин агаарт ил унтаж буй мэт санагдана. Pampers хайрл тоглол амгалан нойрс. Би PC Mall-ийн эксперт золж оруулаад хавар болж мах гислээ. Цахилгаан тасархад 4 хоног хүүтнээ барихаас гадна бүх талаас жигт хөлдөг системтэй Haier брендийн хөлдөгчийг сард 23 мянган төгрөг төлөө PC Mall-ийн бүх салбар дэлгүүрээс худалдаа аваарай. PC Mall 75 35 35 Хоолой сэрвэгнэж ханиалгах, хоолой хүндүрлэх үед та Kopli төрлийг хэрэглээрэй. Сайхан амьдрч байвал нүүдлийн. Сайхан амьдралын амт нүүдэл гомн. Stripsis хоолой үйлдэлтийг мартацгаая. Stripsis жинхэнэ англи чанарыг танд.
Энэ өдрийн зочны ярилцлагын цаг эхэлж байна. За энэ удаагийн дугаарт Баян зүрхт өргөдөх цагдаагийн 1-р хилцсэн хэрэг бүртгэх тасгийн дарга цагдаагийн хошууч Эренчин Бат оролцож байна. За тэгэхээр сүүлийн жилүүдэд бас хүний эрүүл мэндийг хохироосон, хүний бие махбодод хохирол учруулсан гэмт хэрэг бас өссөн үзүүлэлттэй гарч байна л та. Тэгэхээр яг өнөөдрийн нөхцөл байдлаар ер нь судалгаанаас үзэхэд энэ төрлийн гэмт хэргийн нөхцөл байдал ямар байна? За энэ төрлийн гэмт хэрэг хүний эрүүл мэндэд хохирол учруулах гэмт хэрэг 2017 оны байдлаар бол Монгол улсад 8800 орчим гэмт хэрэг бүртгэгдсэн байна. За энэ бол одоо нийт үйлдэгдсэн гэмт хэргийн 28% гэж хэлж байгаа. Одоо бүх нийт гэмт хэргийн 32000 орчим гэмт хэрэг үйлдэж байгаа. Энийн 8000 нь хүний эрүүл мэндийн хохирол учруулж байгаа гэмт хэрэг байна. Тэгэхээр бол энэ бас их тоол доо. Яг энэ төрлийн гэмт хэргийн одоо сүүлийн жилүүдэд хийсэн судалгаа байна уу? Бас өмнөх жилүүдээс те өмнөх онуудтай харьцуулахад бас энэ төрлийн гэмт хэрэг хэдэн хувиар өссөн үзүүлэлттэй байна. За энэ төрлийн гэмт хэргийг одоо цагдаагийн байгууллага бол шалгаж байгаа өөрийн шалгасан гэмт хэргүүд дотор судалгаа хийгээд жилд бол нэг дунджаар 6.5 орчмоор өссөн тоон үзүүлэлт гарч байгаа. Иргэд маань бас одоо хүний эрүүл мэндэд хохирол учруулсан гэмт хэргийг яг ямар гэмт хэргийг энэ хүний эрүүл мэнд за бие махбодод хохирол учруулж ийн гэж үзээд байгаа юм бэ гэдэг тал дээр тодорхой ойлголтгүй байж магадгүй л та бас яг энэ тал дээр ямар гэмт хэргийг цагдаагийн байгууллагын зүгээс яг энгийн нэршлэр бас авч үздэг юм бэ? За хүний эрүүл мэндэд хохирол учруулах гэмт хэрэг нь бол эрүүгийн хууль нь уучлаа заагаад өгсөн байгаа. Санаатай болон самсаг болгоомжгүй байдлаар үлдэгддэг. За одоо хүний эрүүл мэндэд гэмтэл учрна гэдэг чинь бол одоо шүүх шинжилгээний үндэслэлийн хүрээлэн нь тодорхойлно шүү дээ. Санаатай болон санамсаргүй үлдэгддэг гэж шүү дээ энэ гэмт хэрэгтэй. Санаатай үлдэгдэж байгаа нь их байна уу? Аль эсвэл санамсаргүй үлдэгдэж байгаа гэмт хэрэгийн тоо их байна уу? Бас энэ гэмт хэргийн шалтгаан нь юу байгаад байна вэ? Жилээс жилд өсөд байна гэдэг шүү дээ. За энэ төрлийн гэмт хэрэг одоо ер нь Монгол улсад үлдэж байгаа гэмт хэргийн 60 орчим үнээс л Улаанбаатар хотод үлдэж байгаа. За энэ төрлийн чи сая асуулт шүү дээ. Одоо яг шалтгаан нь юу вэ гэхээр энэ хамгийн гол шалтгаан нь бол энэ архины зохисгүй хэрэглээ. Ажилгүйд л байна. Архины зохисгүй хэрэглээ. Одоо хүмүүс арх маш ихээр хэрэгжилж байна. За Улаанбаатар хотод 6000 орчим арх согтууруулахын дагаар үйлчилдэг аж ахуйн нэгж байгууллага байна гэж байгаа. Одоо худалдаж зарж борлуулдаг мөн баар цэнгэний газар 2500 орчим баар цэнгэний газар байна. Эдгээр маань одоо тэгэл хууль дүрмийнхаа дагуу үйлчлүүл бас энэ төрлийн гэмт хэрэг